гэдэг байгаа юм бэ? Атууны эдэн гэдэг. Ерөөс юм сот юм яах гэдэг байгаа? Бас юм чи. Сайн байна уу? Аа, энэ анкет бүгсэн байна уу? Аа, мөн байна ясан бол? Аа, за та бутад ороод ирэх үү? Захирал таныг ханд дуудуулж байна. Аа, тийм үү. За. За, баярлалаа. За. Thank you.